Хэрхэн болон тавтай мараал нааг заая гэдэг Microsoft-ийн ажилтан. Өнөөдөр та бүхэндээ хэрхэн iPhone-ос компьютер руугаа файл болон видео шилжүүлдэг талаар та бүхэндээ демо хүргэж чинь. Энийг яагаад та бүхэнд хүргэж байгаа гэхээр таны өөрийн iPhone-д 4K-ээр бол бичлэх их боломжтой. Тийм учраас маш олон хүмүүс камерны оронд утас авдаг. Харин сул тал нь юу байдаг вэ гэхлээр та iPhone-ос iMac-руугаа бол AirDrop-оор хичнээн ч багтаамжтай хамаагүй шилжүүлж болдог. Харин Windows руу болохоор тех боломжгүй. Хамгийн ихдээ та 4 GB буюу 14 минутын бичлэгийг бол компьютер руу оруулах боломжтой USB-гаар дамжуулж, энэ дээр анхааруулж хэлэхэд та бүхэн яг зориултынх нь USB-г нь ашиглаж ээж бичлэг маань орно гэдэг нь хэлмээр байна. Харин бичлэг 15 минутаас дээш байх юм бол таны компьютер руу орох боломжгүй. Энэ зүйлийг хэрхэн яаж өнөөдөр та бүхэнд оруулдаг талаар харуулъя. Эхэнд утсан дээр та бүхэнд бичлэг та бүхэн хийхээ өмнө бичлэгийнхаа 4K гэхлээр тохируулах хэрэгцээтэй. Үүн дээр та бүхэн өөрсдийнхөө Settings руугаа та бүхэн ороод, Camera руугаа та бүхэн ороод, Record Video гэдэг хэсэг та бүхний одоо дэлгэцэн дээр гарч байна. Энэ дээр та бүхэн 4K дундаас 3 сонголт та бүхэнд байгаа. Эний эхнийх нь 24, 30, 60 гэсэн. За 60-аар та бүхэн бичих юм бол таны компьютер эрээд хийхэд маш сайн чанарын байхгүй бол энэ зүйл маань бол та бүхэнд ажиллахгүй. Тэгэхээр ихчлэн ер нь бол 4K 30-тай байхад та ямар нэгэн компьютер руу шилжүүлээд бол эрээд хийхэд бол ямар ч асуудалгүй байдаг байгаа гэдэг та бүхэнд хэлмээр байна. За энэ тохиргоо хийснээр дараад нь та бүхэн өөрсдийнхөө видео руугаа ороод энэ дундаасаа бичлэгийг компьютер руугаа шилжүүлэх гэвэл эхний сонголт USB. Энийгээ та бүхэн утасныхаа доод хэсэг руу залгана. Яг цэнгэлэгчээ. Энэ дээр анхааруулхад хэрэв та бүхэн утсаа алдхаас сэргийлж тохиргоо та бүхэн хиймээр байгаа бол дээд линк дээр ороод тааруулаарай. Энээр бас энэ USB-ийн талаар ярьсан байгаа. За компьютер руугаа та бүхэн ингээд залгана. Компьютер дээр байгаа зураг болон бичлэгийг компьютер руу орох уу гэж та бүхнээс асан. Тэгэнгүүт нь та бүхэн allow гэж оруулах байгаа. Яа оронгууд таны iPhone гэдэг рүү та бүхэн оронгууд харж байл минийх бол бараг дүүрсэн байж байгаа. Аа ингээ миний утасны файлууд байна. Тэрэн дээр хамгийн сүүлд хийсэн бичлэгүүдээ ингээ оруулах гэхээр та харж байл зарим бичлэг маань ерөөсө харагдахгүй бас ороогүй байж байгаа. Ягаад гэвэл тэдэр маань 14 минутаас дээшээ байгаа болохоор ер нь бол 14-аас 15 минут гэж яригддаг. Тэрнээс дээшээ бодлолтоор энэ дээр орж ирэхгүй байгаа. Харин та компьютер руугаа оруулахын тулд хэрэв USB маань боломжгүй байгаа бол хэвэлээ хамтаа transfer гэдэг энэхүү аппликейшнийг та бүхэн татаж аавна. Transfer руу орлоо. Энэ дээр таны өөрийн Wi-Fi-тай холбох болохгүйг та өөрөө шийдээд okay гэж дарна. Тэгээд энэ дээр continue гэдэг дээр хэвлэлээ дараа. Тэгээд энэ дээр хэвлэлээ оруулчихъя. Access гэдэг use web browser гэдэг хэсгийг хэвлэлээ сонгон та бүхэн дэлгэцэн дээр одоо харж байна. Тэрнийхээ use browser гэдэг хэвлэлээ сонгоод энэхүү цэнхэрээр connect буюу холбох зүйл маань энэ дээр гарч ирнэ. Тэгээд энийгээ хэвлэлээ компьютер талаа холбох. Тэгвэл миний утасны мэдээлэл компьютер дээр гарч ирнэ. За яг гэдэг хэвлэлээ сонгоно. Тэгээ холбонго та бүхэн дэлгэцэн дээр харж байгаа миний бичлэг болон зургууд бүгдээрээ орж иж байгаа. Эдгээр бичлэг зургнуудаасаа би компьютер дээр татаж авч олно. За эдгээр зүйлүүдлөө та бүхэн орох юм бол компьютер дээр маань 19 минутын бичлэг энэ дээр гараад ирж байна. Тэнгүү тэр бичлэг дээр дараад хуулж авч олно. За энэ зүйл дээр нэг зүйлийг анхааруулхад хэрвээ та энэ аппликейшнийг төлбөр төлж аваагүй байгаа бол таны эхний 50 зураг 50 бичлэг бол татагдаж авна. Тэгэхээр наа чиг бүх одоо утсан дээр байгаа зүйлээ та бүхэн компьютер руугаа шилжүүлэх шаардлагагүй гэдэг бол хэлмээр байна. Мөн энэ зүйл дээр Google Drive болон OneDrive-ыг та бүхэн ашиглах боломжтой гэсэн ихэнх хүмүүс маань эрхэн байдаггүй болохоор 4 GB-аас илүү файлыг бол нэгнлөгөө явуулж чаддаггүй. Тэгэхээр та бүхэн Transfer гэдэг энэхүү энгийн апп-ыг ашиглаад өөрсдийнхөө бичлэгийг iPhone-оос компьютер руугаа та бүхэн шилжүүлээрэй. Үүнтэй холбоотой асуух асуулт байвал за энэ найдан дээр текст альт сошиал платформ та бүхний өмнө нээлттэй бөгөөд манай YouTube сагийн subscribe-аарч энэхүү бичлэгийг хэрэгцээтэй хүмүүст нь харангуй тараагаарай. Ингээ хэдэлээ. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.